And it's because of this identification, not remembering or not even knowing that anger is a mental energy arising, abiding, passing away. We don't know this, so we actually get completely involved in it. And in this way we go through the motions of the destructive energy or the destructive actions of anger, bringing great harm to ourselves and to others. It's because we don't know that it's just mental energy, and we identify, we grab hold of and go with it. Тэгэхээр нөгөө уур болон ямар ч айхтар одоо хөнөөлтөй сэтгэлийн хөдөлгөөн нясванаас ортмоо сэтгэл байлаа ч гэсэн тэр нь ерөөсөө миний сэтгэл дотор ургаж гарч ирээл тэ хэсэг хугацаанд нэг ирч хүчтэй байж байгаа л тэгэл арилждаг ийм ирч хүч төдий юм аа гэдэг мөн чанарыг таньж чадахгүйгээр тэ тэр шинжийг танихгүй болохоор бид нар яадаг вэ гэхээр ерөөсөө тэр нь би юм байна гэдээ өөртөө нэгтгэждэг. Өөрийгөө тэрүүгээр илэрхийлээд байдаг, тий? Би ууртай хон, би ийм хон, би ингэдэг хон гэдэг. Гэтэл тэр чи сэтгэлд ургаж орж ирээл гараад идэг л нэг юм ирч хүчл юм байна шүү дээ, тий? Тэрнтэй өөрийгөө нэгтгэхэд байх тусмаа тий би өөрөө тийм болоод байна гэсэн үг шүү дээ. Авьяас маань сайжраад байна гэсэн үг шүү дээ, тий? Тэгэхээр бид нар юу юм бэ гэдэг уг шин чанарыг таньж чадахгүйгээр өөрөө тэрнтэйгээ өөрийгөө нэгтгээд нэг гэж бодоод тэгээд тэрэндээ итгээд автаад яваад байна гэсэн. And so emotions, of course, we're focusing on negative emotions, but there are also positive emotions. So according to what kind of emotion is colouring our mind is really affecting how we speak, how we think, how we speak, and how we use our body. Бид нар зөвхөн ийм нэг муу хортой хөнөөлтөй ийм ирч хүчний тухай, ийм сэтгэлийн хөдөлгөөн, сэтгэлийг тэр зүгт хөдлөгдөг ийм сэтгэлийн тухай яриад байна тийм ээ. Дисонанс. Гэтэл бидэрт бас эрг одоо сайн эрдэмүүд бас байгаа шүү дээ гэж тийм. Сайн одоо ачтай буянтай зүгт хөдөлгөөд байдаг ийм сэтгэлүүд бас байгаа шүү дээ. Тэгэхээр сэтгэл ямар зүг рүү ямар сэтгэлээ дагаж урсж ийн хөдөлж ийн тэрнээс шалтгаалаад бидний хэлж ярьж байгаа үг тий бодож санаж байгаа бодол санаа үгээр биеийн хөдөлгөөн тэрнээс хамаарат байдаг байна тий. And so actually we can say pardon me, all emotions are mental factors accompanying our mind, our consciousness. And then they come with their own story, with their own narrative. So for example, with attachment, it comes with this story of the object or the person, whatever it is that we're desiring, craving, directing our attention to. We project onto that all of these amazing qualities that it will make me happy. It will be exactly what I need to be happy. And we exaggerate the qualities as though it's some kind of perfect person or object. Later, of course, this changes, usually changes. But initially, this is the story that attachment's telling us. You check. Энэ бүх одоо нисванисууд бол бүгдээрээ нөхөр сэтгэлүүд шүү дээ тийм ээ. Бидний нөгөө гол одоо сэтгэлийг дотор одоо эргэн тойронд дагалдаж гарч яадаг тийм нөхөр сэтгэлүүд байгаа тийм ээ. Тэгэхээр тэр нөхөр сэтгэл болгон одоо ямар сэтгэл байна тэрэндээ автсан үедээ бид нар юунд итгэж үнэмших вэ? Бидний сэтгэл дотор юу бодогдох вэ? Бодол санаа юу үүсэх вэ? Тэ ямар сэрх үү, ямар мэдрэх үү, юу үүсэх вэ гэдэг бол тэр гол одоо нөгөө нөхөр сэтгэлээ дагаж үүсдэг байна. Тэ жишээлх юм бол шунал хүсэл. Шунал хүсэл сэтгэл төрсөн үед тийм нисванистаа бид автчихаараа яадаг вэ? Нөгөө нэг шунж байгаа юм аа. Шунлын маань орон байгаа штэ. Намайг шунал хөдлөөд байгаа зүйл тэ. Тэрийг бид авчихал юм бол аюу сайхан жаргалтай олно л гэж бодоод байдаг тийм. Төрч гисэн ямар ч байсан хамаа байхгүй. Энийг л авчих юм бол би жаргах нэ гэж тийм. Сайхан болох нэ. Таашаал одоо айтай таатай надад тохиолдох нэ гэж бодож байдаг. Тэгээд
тэр тухайн шунж байгаа орноо бид нар байгаагаас нь дандаа хитээдүүд үнэлж яадаг тийм ээ. Энэ ийм ч сайхан юм байна, ийм ч гоё юм байна. Одоо юу гэх юм өөрт нь тухайн тэр оронд байгаа зүйлийг дандаа хитээдүүлэн үнэлж энийг л авчих юм бол сайхан болох нэ гэж бодож байна. Тэгэхээр энэ бол шунал хүслийн үед бид нарт төрж идэг бодлоо байна. So with this kind of projection and exaggeration, then attachment causes us to want to bring things in close and then to hold on to, not to let it go. Then when attachment doesn't get what it wants, then comes anger. We go to the complete opposite side of the coin. Тэгээ шунал хүслийн сэтгэл яагаад тухайн юм авъя л гэж бодно үстэй тийм ээ. Тэр юмыг өөртөө ойр байлгахыг өөртөө авъя. Надад л байгаасаа гэж зууралдаж тий зуурч барьж одоо хүлэгдэж байдаг тийм ээ. Гэтэл нөгөө шунал хүслийн сэтгэл маань хүснээ авч чадахгүй болохоор юу болтгоо гэхээр уур төвтөө гэж тий уур гарч ирдэг. So then anger has its narrative. It also exaggerates. What it does is it exaggerates all of the bad qualities about the object, the person, the situation. You check when you have an argument or when you really decide that you don't like somebody or something, you want to push it far, far away. So we say this is the aversion, not to push away. So the story is really focused on the negative attributes of the object or the persons. Тэгвэл шунал хүсэл байгаа цагт бид нар нөгөө шунж байгаа хүсэж байгаа орныхоо өөрт нь байгаа сайхан юмнуудыг байгаагаас нь илүү хитээдүүлж хараад байдаг юм байна тийм. Муу юм нь ерөөсөө олж харж чадхаа болчтой тийм. Ингээл ийм сайхан гэж бүх юм сайхан гэж бодож. Тэгвэл нөгөө уурын үед бол өөртөө байгаа юу төрж байгаагаа ажиглах юм бол яг эсэргээр тийм. Миний уур хорсол төрж байгаа уур хорслыг төрүүлж байгаа орон юу байна? Тэр орныхаа хамаг муухай юмыг би олж хардаг. Муухай юмыг олж харахаас гадна муухайгийн дандаа хитээдүүлж идэг тийм ээ. Тэгээд бид нар өөрийнхөө шунсан юмыг өөртөө ойр байлгахыг хүсэж идэг бол ууралж хорсох дээр тэр юмнаа цааш нь жигшиж хорсож цааш нь түлхэж идэг тийм ээ. Аль болох хол байгаасай л гэж бодож идэг тийм. So then if we check in our life, I think we probably could agree that we go through a lot of our days, a lot of our time with push away and pull towards, like this seesaw. You know, I don't like that, or I want that, I like that. You know? We check. Our homework actually is to check in our daily life, is it true or not? You know, are these teachings making sense? Do they relate to the way my life really is? Энэ сонсож байгаа юм өөрийнхөө амьдралтай жишиж үзээрэй гэж хэлээд байгаа шүү дээ. Өдөр тутам тий. Миний сэтгэлд юу болж байна вэ? Үнэхээр үнэн байна уу, үгүй юу гэдгийг үргэлж ажиглаж шинжээрэй гэж хэлээд байгаа. Тэгэхээр бид нар өдөржингөөл юмыг үргэлж нэг юмыг энэ надад таагүй байна, муухай одоо цаашаа юмнаас гол байх юмсан энийг түлхэж зарим нэг юмнуудыг үргэлж өөртөө ойрхон байгаасаа яасан сайхан ингэсээ татаж байдгаа гэж. Тэгэхээр өдөржингөө бидний сэтгэлдээ хийж идэг, бодож идэг одоо хурам мэдл төрүүлж идэг юм юу вэ гэхээр татах түлхэх тий. Зарим юмын хол байгаасаа, зарим юмын ойр байгаасаа гэдэг. Ингээл одоо ийм л хоёр бүдүүнээр хэлэх юм бол тий зүйлийн хооронд өсчиж байна шүү дээ гэж тий савчиж байна шүү дээ гэж. Тэгэхээр энэ үнэн үгүй юу гэдгийг ажиглаад үзээрэй, сайн анзаараад үзээрэй гэж. Does it make sense to you? You think it's a little bit true or very true? From your experience? Нэрээ тийм юм байна гэж бодож байна уу? Эсвэл юу л болдооч тийм үү? Юу санагдаж байна та нарт? I think we're really honest too. It's actually what is happening a lot of the time. But anyway, the good news is that we can overcome this with lots of patience and practice. Сайн ажиглах юм бол магадгүй үнэхээр энэ тийм байгаа юм шиг харагдах байхаа гэж тэгтээ
мэдээжээр бид нар хичнээн хүний сэтгэл нааш цааш ойр холд барьж тийм ээ түлхэж зайлуулж эсвэл татаж хангаа зууралдаж яадагч байлаа гэсэн энэ бүхнээс ингэж үргэлж нааш цааш савчиж өсчиж байдаг энэ бүхнээс энэ айхтар одоо сэтгэлийн хөдөлгөөн үнцэнээс салж хагцж болдгийм байна гэж тийм ээ энийг тогтоож амжааж болдгийм байна. And so in these last few minutes, I just want to mention briefly ways of dealing with negative actions, just a general outline. Тэгээд энэ хорт муу сэтгэлийн хөдөлгөөний сванисыг намжаах аргуудыг гэсэн тийм ээ тэрний талаар нь товчхон дуртай хичээл өндөрлөё. So we say that there are skillful and unskillful ways of dealing with negative emotional states. Тэр сванисуудыг дарж намжаах, дарах, арилгах одоо юу гэдгийг тэр арга нь болохоор зөв арга гэж байна тийм ээ зөв юм уу мэрэгэн арга гэж байна тийм нөгөө нэг зарим нь болохоор бас төдийлөн зөв биш тийм мэрэгэн бус арга гэж байна. So especially when we're talking about anger, we'll often talk about different styles of anger. People, I mean most of us, of course, probably we can say all of us have anger at some time, but the way we deal with it or don't deal with it can be according to a style or a learned habit, a learned way. Yeah? It may not be skillful, usually isn't. Тэгээд уур гэж ярихлаа бид нар бас дор бүрнээ өөрөөр уурладаг штэ тий янз бүрийн одоо уураа гаргах аргатай байдаг. За тэрийгээ дагаад тэр гаргаж байгаа уураа бас янз бүрээр дарж намжаах юм уу арилгах өөрийн гэсэн тогтчихсон бас аргатай байдаг тий салах намжаах яа тийм тий тэр илэрхийлэх тэр болгон маань бидрийнх өөр. Гэхдээ дарж байгаа арга маань бүгдээрнгийнх нь зөв гэж хэлэх арга бас байдаггүй маа гэж тийм ээ бидрийнх зөв зөвтэй мэрэгэн сайн дарж байна гэж хэлэх арга ихэнхдээ бид нар дадал сурчлаасаа болоод буруу аргаар дарж. So the first unskillful way we say is acting them out, and especially in relation to anger. Anger is something very visible, something easy for us to observe in ourselves and certainly in others. So when we act it out, it's actually incredibly destructive. It's like the lamas talk about anger as being the greatest fire that burns up all of our goodness. And we know from our life experience, I'm sure if we check it already, we know that it brings so much unhappiness, so much disturbance to our mind, to our body, to our life. And then, of course, it affects so many people around us, close and far. За нэг бидний одоо уурлахаараа яадаг вэ гэхээр зүгээр л тэрийгэ гаргадаг тийм ээ. Яаж ч уурлдаг байсан гэсэн тэрийгэ гаргаад хэлэх үгээ хэлээд биеэрээ үлдээд тий яадаг нэг тийм одоо уурлахаараа гаргадаг тийм арга зам байгаа шүү дээ гэж би мэдсэн. Тэгэхээр багш нар маань лам багш нар их мэрэгд юу гэж айлдаад байна вэ гэхээр уур бол одоо хамгийн хор хөнөөлтэй гал одоо түүбэр юм аа гэж хэлээд байна шүү дээ тий. Тэр юу гэсэн үг гэхээр бид нар нэгэнтээ уурлчихсан хойноо харахлаар зэрэг өөртөө болоод өрөөл бусдад маш хортой хөнөөлтэй юм хэлчихсэн, ярьчихсан, хураачсан тий байждаг тий. Тэгэхээр энэ зүгээр л уурлсан болгонд гаргаад байна гэдэг бол зөв арга биш байна. And then if we don't know anything about the dangers of anger, then we might think that by acting it out is actually a good thing, because what happens is that the person who's releasing the anger is actually releasing a whole lot of adrenaline, and you actually feel quite relieved and quite relaxed after. Maybe mentally you're still quite disturbed, but something happens physiologically where you think, phew, it's like you've let go of something. This energy's been building, and you've let it go. So you might feel, oh, I feel better. But then when you start to look at the repercussions of your behaviour, depending on how it manifested for you, then maybe mentally, of course, you don't feel so good about the experience. But it gets easier and easier to do it. The more you do it, it's just like it's the habit. You have this well-worn track, and it's so easy just to act it out. So it takes a lot of training, awareness, mindfulness, and persistent training to start to weaken that habit pattern.
За ингээд уурлаад тэрийгэ гаргаад одоо хилдэг юм хэлээд яадаг чи ямар хэлбэрээр гаргадаг гэдгээ гаргаад сурчих юм бол магадгүй биенд амар байдаг гэж магадгүй тийм. Нөгөө нэг ингээд айхтар хуримтлагтаад хураагдаад ирсэн эрч хүчээ гаргаад тарьчихлаар зэрэг тайвширдаг ч юм уу, амардаг ч юм уу тийм. Тэгээд нэг тайхан болчихж байгаа юм шиг, хөнгөрчихж байгаа юм шиг тий. Тэгэж санагддаг байж болох юм аа гэж тий. Тэгэхээр энэ бол нөгөө уурын хор одоо гмийг мэдхгүй байгаа тохиолдлыг л яриад нь шүү дээ тийм ээ. Ямар гэмтэй юм бэ уур гэдэг юм гэдгийг ойлгож ухаараагүй тохиолдолд бол уураа төрсөн даруйд нь уурандаа автсан даруйдаа тэрийгэ гаргаад авах юм бол тэр биеинд нэг атайхан таата болчихж байгаа юм шиг, хөнгөрчихж байгаа, амарчж байгаа юм шиг санагдаж байж болох юм аа гэж тий. Сэтгэл санаанд бол тийм байхгүй бах. Дараа нь бид нар яг хэлсэн ярьсан юмдаа харамсах гэмшигтэй тийм юмнууд бол сэтгэлийн тавгуутах, үнцэх тийм юм бол араас нь гарч ирэх нь бол мэдээжээ гэж тий. Тэгэхээр энэ автаал тэр чинээгээрээ яадаг гэхээр бид нар нөгөө уурлах авьяасмаа л зузаараад байна гэж хэлсэн шүү дээ. Сайжраад байна гэсэн шүү дээ тий. Үргэлжил уурлаад тэгэл тэрийгэ гаргаад байдаг байх юм бол улам л уурлахаа сайн уурладаг болно гэхээс биш нөгөө авьяас маань нэмгэрн уурладаг одоо зуршил маань багасна гэж болов байхгүй шүү дээ тийм ээ. Улам сайн уурладаг болоод байх юм байна тийм. Тэгэхээр ийм нэг одоо буруу арга байна гэсэн тийм ээ. And of course acting on our anger comes with a great risk, a great danger, because of the adrenaline, the extra chemicals pumping through our whole body. Then we have a lot more physical strength. And so if we have the habit of harming, hitting, sometimes we just hit objects, sometimes we hit people, I mean the results can be disastrous. And we meet many people in the prison where we work who, as a result of anger, just a few seconds, a minute or two of anger changed the whole course of their lives. So I'll go into anger in more depth next week, but just to understand there is a great risk to actually following and acting upon anger. За тэр уурлах үед бол бидний биеинд юу адреналин гэдэг даавар ялгардаг юм байна те. Тэгэхээр химийн уруул явагдаж байгаа бидний биеинд те. Тэгэхээр тэр адреналин ялгараад ирэхлээр бид тэр дааврынхаа нөлөөгөөр яадаг гэхээр айхтар хүчтэй болцсон юм шиг санагдав те. Тэгээд хүч тэнхээ ороод ингээд ирдэг. Тэгэхээр энэ нэг түрхэн хугацаанд өөр тартахаа юм шиг те хүснээ авчиж байгаа юм шиг болчихж байгаа юм шиг санагдах боловч араас нь гарах хор нөлөө нь бол мэдээж асар их юм аа гэж. Тэгэхээр энэ дараагийн хичээлүүдээр энийг үргэлжлүүлэн ярина гэж те. Тэгээд ингээд хэдхэн хором их шин багахан хугацаанд ууралсан байлаа ч гэсэн тэр уурандаа автаад хийчихсэн юмныхаа хар гайгаар одоо амьдрал нь тэр чигээрээ өөрчлөгдчихсэн хүмүүс зөндөө олон байдаг үстэй те. Бид нар хорих газар очиж ажилтаа гэж тэнд ерөөсөө хэдхэн секундын уурын гайгаар тэгээд амьдралаараа насаараа тэнд орогдож байгаа тийм хүмүүс зөндөө байгаа шүү дээ гэж те. Тэгэхээр ууралсан болгондоо гаргаад байна гэдэг бол ямар ч байсан зөв одоо биш байна тийм ээ. So this style, unskillful way, is called like an aggressive anger. And then the second unskillful style is called passive anger. And this is where we push it down. We hold it inside our body, hold it inside the mind. And it's like, if this goes on for months or years, it's like layers building. And we might think, oh, I'm actually quite a patient person. No, I don't ever get angry. And then one day, somebody says or looks at you or something happens in your life that pushes a button and there's an almighty explosion. It's like the volcanic eruption. It comes out, and it usually comes out in a most uncontrolled way because it's been building up over a period of time. So this style is also very unskillful. Yeah. Anyway, I'll go into that more next week. Тэгээд бас нэг өөр нэг мэдээж огтосоо буруу тийм ээ одоо мэрэгэн бас нэг арга бол юу гэхлээр зэрэг уураа дараад байдаг хүчлээд тийм ээ. Тэгээд ууралсан ч гэсэн гатнаа уурлаг юм шиг царай гаргаад тий цохолдож ухамсаж гэсэн тэрийг гаргахгүй дараад байдаг. Тэгээд яадаг вэ гэхээр өө би ууралдаггүй хон би уургүй хон авраа гаргадаггүй ч юм уу юу гэдэг ч тийм дараад явдаг.
Гэтэл нөгөө нэг гаргахгүй байгаа барьж байгаа чадж байгаа юм шиг нөгөө уур чинь дотор байсаар хуримтлагцаар нэг өдөр л дэлбэрч гарч ирдэг гэж тийм. Хин нэгэн хүн над руу нэг таагүй хардаг ч юм уу, надад нэг муухай үг хэлчихдэг ч юм уу тийм. Тэгх тохиолдолд бүхгээл дэлбэрч гардаг тийм. Яг тэр үед хэр удаан барьж хуримтлуулсан бэ гэдгээс шалтгаалаад хүчтэй дэлбэрнэ гэж тийм. Яг л галтуул дэлбэрч байгаа юм шиг тийм айхтар юм болох нь бол байна шүү дээ гэж тийм. Тэгэхээр энэ бол мэдээж хор хөнөөл нь асар их. Тэгэхээр уурыг дараад бариад байна гэдэг бас буруу ахна. So I'm conscious of the time and just thinking now that I will next week start just to go into this part a little bit in more detail, especially about the damaging effects of suppressing anger and then the skillful way of dealing with anger. Then we will look at anger in more detail and most specifically the disadvantages of anger. Ингээд энэ удааг хаачлаг өндөрлөө дараагийн хичээл дээр саяны бид нар ярьсан тэр уурыг ингээд дараад бариад байвал яагаад юм бэ? Ямар хортой хөнөөлтэй юм бэ? Тэгвэл дарж барьдаггүй, гаргачжуулдаггүй юм бол яаж тэр ууртайгаа уураад арах юм бэ? Намжаах юм бэ гэдэг тийм асгаж бууруулах юм бэ гэдэг. Тэр зөв арга нь юу юм бэ? Сайн буруу зөв юм ядлаа шүү дээ. Одоо тэгвэл зөв нь юу юм бэ? Тэр мэрэгэн арга нь юу юм бэ гэдгийг дараагийн хичээл дээр яриа гэж тийм. Тэгээд дээр нь уур яагаад гимтэй хортой юм бэ гэдэгтэй уурын гмийн талаар бас ярилцсанаа. So why we do that is that because of the habit factor, and especially if we have a very strong anger issue, then we need very strong reasoning and regular reasoning to convince our mind that it's actually something extremely harmful and to be abandoned. You might think, oh, I don't want to be angry, but we have to put in a lot of effort. We have to be really determined to work with it, to overcome it. Yeah? So this is why we spend quite some time focusing on the disadvantages. This is what moves our mind to really wake up to think it's something very, very serious, something very, very dangerous in our life. Тэгэхээр энэ бүхнийг энэ учир шалтгаануудыг нь дурдчээж тийм ээ. Ийм гэмтэй байдгийн ба гэдгийг мэдчихэд тэр айхтар хүчтэй суучсан дадал зуршлаас салыг их бодол гарч ирдэг байна тийм. Тэгэхээр надад одоо айхтар их ууралдаг, амархан ууртай янз бүрээр айхтар ууралдаг хүн болвол энэ чинь ийм хортой, ийм гэмтэй юм байна шүү гэдгийг сайтар ухаарч ойлгож ижил за болохгүй юм байна. Энэ уураа одоо салахгүй болохгүй юм байна гэсэн тийм бодол төрнө үсттэй тийм. Тэгэхээр бидний энэ уураас салъя гэж байгаа бол энэ уурыг уралхаа болъё гэж байгаа бол энэ учир шалтгааны үндсэн дээр ухаарал дээр үндэслэж гарч ирэх ёстой юм шүү гэж тийм. Тэгэхээр энэ бол ухаан байх ёстой байна. Тэрийг бид нар одоо маш сайн дурдж ойлгож иж үнэхээр нэг сайн ухаарал төрсэн үндсэн дээр уураас салдаг юм аа гэж тийм болохоор бид тэр нарийн сайхан Okay, so to close our session, now we'll just remember our motivation we generated at the beginning and dedicate our attendance and listening. Бид нар хичээлийнхаа өмнө аль болох эрэг сайн буянтай сэтгэл төрүүлж сонссон учраас сайн үлийг ихээр хураасан байж таарна. Тэгэхээр энэ хураасан буйнаа зориулцгаая. So let the motivation be uppermost in your mind. Ямар санаа төрүүлж юунд зорж номыг сонссон билээ гэдгээр гээд санаар. And then dedicating your personal discipline to attend to the class, to listen. Бид өнөөдөр номонд суух гэж ирсэн өөрөөсөө гаргасан хичээл чармаалт юу байгаа тийм. Anything that was helpful for you, then to dedicate all to the fulfillment of your particular motivation for being here. Бас өөртөө ирсэн ямар ач тус юу вэ тийм. Энэ бүхний бүгдийг хандтгаад энэ бүхний буйнаар энэ бүхний үр шимээр миний энэ зорж ирсэн хэрэг болгон бүтэх болтугай гэж зөвлөе. And to dedicate especially that we may have the interest and make the necessary effort, step by step, to overcome
the destructive mental energy of anger. Тэрчлэн хураасан буюу бүхний шимээр миний өөрийн сэтгэлд байгаа тэр айхтар хор хөнөөлтөй уур хэмээх нисванисыг би дарж түүнээс хагасч чадах болтугай гэж зорилоо. We can dedicate for the long and stable life of His Holiness the Dalai Lama to Lama Zopa Rinpoche, and that all of their holy wishes can be quickly and perfectly actualized. Тэрчлэн энэ хураасан буян бүхний шимээр дээрхийн гэрийн Далай Лама Запорын бүчил амт нарын бүхэл эрдэнэт тэгээд ислам багш нарын маань үлмийг батуршоод тавьсан ариун хэрэггүй ариун горил ерөөл бүхнэн тэрчлэн бүтэх болтугай. Nashik Baitla, thank you very much.